түүнийг ганцхан даш тэнэв гэдэг. Тэрээр Монголын регби холбооны гүйцэтгэх захирлаар ажилладаг. 1823 онд Англи регби хотод хөл өмгийн бэлтгэлийн үеэр William Webb Ellis гэхүү гартаа бөмбөг барин цухтаан гүйснэр анх регбигийн түүх ихсэн гэдэг дуу байдаг. Регби нь 200 шахуу жилийн туршид улам боловсронгуй болон хөгжиж дэлхийн нийтийн 4.2 тэрбум хүний шимтэн үздэг олимпийн хөтөлбөрт багтсан их спорт болжээ. Шудраг байдал, хүсэл тэмүүлэл, эв нэгдэл, сахилгах бат, харилцан хүндлэлийг өрөө болгосон энэхүү гайхалтай багийн спортоор төлөвлөсөн орчин цагийн нүүдэлчин монголчуудын түүхийг танилцуулж байна. Анх би Джеймс Тодвуд гэж Гонконгийн шигшээ баг тоглодог хүнээс анх рагбигийн спортын талаар анх олж мэдчихсэн. За, миний би анх фро рестлинг буюу файтингийн төрлөөр хичээлдэг байсан. Тэгээд нэлээд хүнд бэрцсэний дараагаар байна. Миний багийн анд таш тэмдэн байна надад. Энэ сахи спортыг бас танилцуулсан байгаа. Даашка минь өөрөө бас Гонконг руу очиод ирсэн байгаа. Тэр жил байна. За, тэгээд битүүр анх намайг эмлэгт байхад Даашка маань рагбигийн сэтгүүлийг надад авчиж үзүүлээд энэ спортыг хоёлоо хөгжүүлэл ямар юм эрчүүдийн спорт байна гэдэг надад хэлж ирсэн. Тэгээд эхүү үедээ сайн мэдхгүй тэгэл Дашка унаас нэг бөмбөг авчирсан битээр тэгэл нэг юугаа намайг эмлээс гарсны дараа паслаад л ер нь нэг тэгжл ихэлсэн дээ. Ерөнхийдөө анхны бол ер нь мэдгэдэх юм бол Монголын рагбигийн албаа анх 2003 онд байгуулагдсан. Тэгээд үүсгэн байгуулсан удирдах зөвлөлийн 5 гишүүн надад ажиллах санал тавьсны дагуу би тэнд ажилласан. Тэгээд 4 жил орчим ажилласан баг. Тэгээд үүсгэн байгуулагчид нь бол 2 Мөнхбат, Цэрэн Бунцаг, Гансүх, Инхбат гэж энэ 5 хүн байсан. Хамгийн гол нь Монголд бол энэ спорт хөгжих үндэстэй боломжтой гэдэг үднээсээ нэг дэлгэрүүлсэн байх гэж би боддог. Тэгээд дээр нь яг бас цогцлол дооныхон хувьд бол яг энэ үед бол олон улсын регби холбоо бол шинэ орнуудад регби спортыг хөгжүүлэх тасар хүчтэй дэмжлэг үзүүлэх үедээ бас тохирсон байсан. Их амархан ойлгохоор тийм спорт гэхгүй монголчууд яг их ойр спорт гэдэг юм тий. Ягдгүй л энэ чинь нөгөө контакттай. Нөгөө Монголын бүх барилддаг ийм орны хувьд бол арт өмнө ерөөсөө шууд хараад ойлгохоор. Ялангуяа бүхний төрлийн барилдаануудаар бас барилж явсан хүний хувьд бүх шүүдэд ялангуяа монгол хүмүүс таарах ийм сайхан спорт байна гэдгийг мэдэрлээ, ойлголоо. Регбигийн спорт нь өөрөө дүрмийн хувьд бол бөмбөгөө хоошоо дамжуулж багаараа шачаатаараа хэж ингэж эсрэг багийн онооны шугам хүртлээ явж багаар ажиллаж яж оноо авдаг. Нөгөө тал чинь бас тэмцэж байгаа учраас эн чинь бол маш их эсэргүүцэлтэй тулгар нь шүү дээ. Тэгээд өөрийнхөө биеэр зөөж аваачиж тэр бөмбөгийг онооны шугамд агуулдаг гэдгээр бас энэ тамирчтаас бас маш их өндөр шаардлага биеийн болоод одоо сэтгхүүн одоо за тэгээд багаас бол бүр нэгдмэл нэг зоригтой юм биевийнээ маш ойлгосон мэдэрсэн ийм байдлыг шаарддаг. 15 хүн тоглолоо гол үндсэн дүрмээрээ одоо ингээд тоглолоо гэж бодвол 15 хүн 15-аа яг ингээд нэг нэгж ангишиг ингээд хоорондоо ажиллаж урагшлахгүй бол нэг хүн ганцаараа од байх гэдэг юм уу эсвэл бол нэг хүн нь бусдынхаа одоо хөдөлмөрийн ард ингэж үлдэж жоох өөрийгөө амраах юм. Одоо иймэрхүү байдлаар амжилт багаараа гаргах ямар ч боломж үндэс бол байхгүй. За, би бүр яг он сартнаа сая саналаа 2005 оны 9 сарын 17-нд болж исэн рагби фестивал гэж энэ бейсболын талбай дээр. Тэнд одоо Монголд ажиллаж амьдардаг гадаадын иргэднийг баг гаргаад тэгээд манай Монголын одоо сая түрүү миний нэрлсэн энэ тамирчид бас нэг баг гаргаад ингээд хоорондоо фестивал гэдэг нэг тийм хөс уулзалт нэг тэмцээн хийж ирсэн. Энэ тэмцээн дээр бол манах хожсон хамгийн анх тоглоод хожсон. Бүр хамгийн анхны оноог бол хосоо авч ирсэн. 2003 онд байгуулагдсанаасаа хойш анхны одоо гадаад руу олон улсын тэмцээнд тамирчтай бэлтгэж явуулж ирсэн. За, тухайд бол одоо ганхуйгаар ахлуулсан баг тамирчид нийлээд үндсэндээ нэг 15-аад хүний бүрэлдэхүүнтэй ийм баг анх удаага Филиппин, Гонконгийн клубүүдийн сонирхогчдын тэмцээнд оролцож байсан. Тэг, ер нь бол
анх удаа яаж хат хэлж яхад бол мэдхгүй л дөөмийн сайн мэдхгүй техник тактикийн мэдхгүй анх хэлжсэн тэр үедээ харьцуулахад бид нэг жил хоёр жил хийлээд ихлээр нөгөөхийн тий амтан чинтэнд нөө гоё гоё үйлдэл хийж байгаа үйлдэлөө тий гоё гоё дамжуулалтууд гоё таклууд хамгаалтын зөв төхөлдүүдийг хаад тэнд бүр шимтж эхэлт юм л юм. За тухайн үед бол Хонконгийн Kowloon Tennis гэдэг тэмцээнд манай Монголын баг тамирчид оролцохдоо бас нилээдгүй шуугаан тарьж хүчээрээ хамаагүй илүүрхэд тэрхүү тэмцээнд бол манай Ганхуйг Арслан маань өөрөө тэмцээний шилдэг тамирчнаар тодорж байсан. Залуу байж мэдээд чи нэгчтэй хүчтэй байж аян зам зас нилээд жоохон ялдаж алж яаж байсан. Гэхдээ л өнөө спортын төлөө гэсэн спорт бол сэтгэлтэй зүйхтэй байсан бид нэ. Тэгээд очоод анх удаа олоос нэмсэл олж байгаа гэхэд бас айц сандас юм ахгүй бүгд өөрсдийнхөө хэмжээ сайхан тоглосон. Бусад багууд бас их үнд өмнөлгөө авсан. Монголчууд анх удаа тэмцээнд ирчихсэн. Яа сайхтай сайн тоглож байна. Энэ бүр гайхамшигтай тоглолт боллоо. Тэгээд сайхан юм үзүүллээ бидэнд. Тэгээд бид нэр амжилтыг үнэлээд бас намайг бас шилдэг тоглож байгаа хүмүүсэн. Тэгээд тэр тоглолтонд бас одоо бодож байгаа бас гайгүй тоглолт үзүүлсэн юм болов уу гэж боддیں۔ штеп. Тэгээд Тэнэс хором зэрэг аваад цааш их олон нэлээд сайн ичтэй хийлсэн дээ. За ингээд 2006 онд манай Монголын баг тамирчид дахин энэ тэмцээндээ хоёр дахь жилдээ дараалж оролцохдоо Kowloon тэмцээндээ дахин эргэж ирж хүрэл медаль буюу бронз бол гэж одоо аяг байдаг. Одоо энэ аягийг манай баг анх удаагаа ингэж хожиж анхныхаа үндсэндээ олон улсын тэм шагналыг хүртэжсэн ийм түүхтэй. Анхны манай шигшээ багийн тоглолтыг бол бид нар Узбекистан улсын Ташкент хотод анхныхаа тэмцээнийг Кыргызстан болон Узбекистаны эсрэг ингээд хоёр тоглолт хийжсэн. 2010 онд Монголын шигшээ баг Казахстанд Йорданы эсрэг мөн энэ Азийн таван гүрний тэмцээнд бас хоёр дахь жилдээ ингээд оролцож ирсэн байгаа. Анх Монголын регби холбоо үүсгэн байгуулагдсанаас хойш одоо хүчний тамирчид дээрээ тулгуурлаад олон улсын тэмцээнд илүү их анхаарлаа хандуулж олон улсын тэмцээнд оролцох нь бол одоо тамирчдын бас нүдийг нээж нилээх туршлага суулгах ийм үндэс нь болж байна гэж бид нар үзэжсэн бол 2010 оноос яг ялангуяа олон улсын Аз зэрэглийн тэмцээнд оролцоод өөрсдийн төвшний одоо энэ Узбек, Кыргыз гэх иймэрхүү улсуудтай бас өрсөлдсөний дараа бол ер нь цааш цаашдаа манай Монголын регбигийн хөгжилт бол залуу үеийн бэлтгэн бас маш их чухал юм байна. Ялгаагүй зөвхөн шигшээ баг дээр одоо тулгуурлах нь бас ч тийм оновчтой асуудал биш гэдгийг бас бид нэр ухаараад ингээд бодлогынхаа хувьд бас дотгошоогоо чиглээд дотоодын хөгжил нь бол ер нь бол олон улсын тэмцээнд амжилт гаргахаас илүү их чухал болсон байсан учраас бид нар бол тэр чигээрээ фокус дотоод руугаа хандуулсан л та. Тэгээ 3 жил одоо бид нар дотоодын одоо хөгжилтөө үйл ажиллагаа явуулъя гэж манай холбоо ярилцаа. Тэгээд сүүлийн 3 жил манайх Азийн аварт явсан гэж. Тэгээ манайх яг нь 4-р дивизион байж хаад 1 дивизион бид нар буураад ягаад гэвэл нөгөө 3 жил явуул болохоор яаж ч автомат нөгөө тургуула буурчдаг байхгүй юу. Тэгээд яваагүй бид нар чинь одоо 5-р дивизионд Камбож бүрнэ гэсэн 2 уралдаа энэ жил явах гээд одоо 6 сар 15-ноос 20-ний хооронд бүрнэ болох гэж байна. Маш тогтолтой байна. Учир нь би бас монголчууд энэ жил ингээд таа арчаач болов гэж бодоод байгаа. Ягаад гэвэл манайх чинь 12 онд Хонконгийн Дэдлиг Вэндис гээд маш том баг хүлээж авсан. Тэнцээ Хонконгийн бас Дэдлиг тоглох залгууд байдаг байхгүй. Тэгээд таттаас нэлен гар уучраад ирчихсэн байгаа гэдэг. Маш сайн баг хүлээж авч Монголдөө 100 доллар тавьсаад а төрөө жил чинь манайх Оксфордын Хартфорд коллеж юм бас авч тоглолт сайхан 100 доллар хүлээв шүү дээ. Тэгэхээр миний бодлоор энэ жил ер нь нэлен одоо юм дуулах болов монголчууд бас багийн спорт хөгжиж байгаа, регби хөгжиж байгаа гэсэн бас харах болов гэж найдаж байна. Минийд маш их хүлээлттэй байна. Монголын регбигийн холбоо бүрэн өсөлт болох Азийн таван гүрний аварга шалгуурах тэмцээнд явах шигшээ багийг нээлттэйгээр сонгож шалгуулсан юм. Биеийн хүчний ерөнхий босгох шалгуурт хүрсэн тамирчдаас шигшээ баг дуудсан бөгөөд
Энэ жилийн шигшээ багт өсврийн авраг шалгуурах тэмцээнээс дэвшин гарч ирсэн нэлээдгүй залуус багтсан нэг онцлог байлаа. Гэхдээ регбигийн спорт амжилт гаргахад ганцхан биеийн хүч сайн байх нь хангалтгүй юм. Багийг нэгтрүүлж, нэг хүн шиг сэтгэн бодуулж, нэг биш шиг ижилхэн хөдөлгөж, довтлж хамгаална гэдэг санаснаар бүтэх тийм амархан хэрэг биш байлаа. Багийн спортыг хөгжүүлэхэд олон хүчин зүйл хэрэгтэй. Мэдээж мөнгө санхүүгийн асуудал хамгийн дөрөвд толгойд орж ирэх байх. Мөнгө хэрэгтэй юу гэж юу? Мөнгө хэрэгтэй. Гэхдээ мөнгнөөс илүү сахилга бат, хүсэл тэмүүлэл хамгийн дөрөвд тавигдах шаардлагатай гэдгийг энэ залуусаас би мэдэрсэн. Шигшээ багт янз янзын амьдралтай залуус байлаа. Оюутан, багш, бизнес эрхлэгч, хөдөө орон нутгаас шилжиж ирсэн залуус, хин нэгний аав, дүү, хайртай хүү нэгэд. Эдгээр залуус ажил сургуулийнхаа завсар цагаар л бэлтгэл сургуультай хамт байлаа. Регби бол багийн тулааны спорт. Тийм ч учраас маш олон дүрмтэй. Тамирчдын аюулгүй байдал болон үзэгчдийн сонирхолтой байх үүднээс нарийн олон дүрмийг шинчлэн боловсруулсаар ирсэн байдаг. Тэгэхээр дүрмийн мэдлэгч гэсэн биеийн хүчтэй ижилхэх нь маш чухал. Регбигийн баг 15 хүний бүрэлдэхүүнтэй. Урд талын 8 тамирчин, хойд талын 7 тамирчин гэсэн үндсэн бүтцтэй. Урд талын тамирчид горцоо хүчтэй, жинтэй тамирчид байх ба харин хойд талд нь илүү хурдтай, олон хөвлөлт товтлогоо хийдэг тамирчин байдаг. Манай шишээ багийн хувьд бусад багуудыг бодвол урд талын тамирчдын хүчээр үргэлж илүүгэж ирсэн учраас голцоо урд талаараа давмгай товтлогоо явуулдаг онцлогтой. Ажигын шугамнаас бөмбөг тоглолтод оролцдог лайн аутнаас олон төрлийн товтлогооны хөвлөлт хийдэг. Үхэр дэрэг, наран саран, усын улаан бөмбөг гэх мэтлэн. Арт техникийн хувьд жигүүрээр товтлох, төвөөр товтлох, дотор солих свич гэдэг хөвлөлтүүдийг нэлээд чадварлаг хийдэг онцлогтой. Товтлогоо хийхээс өмнө бидний нэрлэлдгээр код уудах буюу ямар товтлогоо явуулах гэж байгаагаас хамаарч бүх тамирчид сонсогдгоц чангаа хөвлөрийн нэрийг хэлдэг. Энэ бүхнийг хэвшүүлэхэд олон хоногийн бэлтгэл сургууль шаардлагатай байдаг. Ихэн үедээ нэршлүүдийн дунд төөрч бодлон алдахгүй бишгүүдэл гарч байлаа. Гол нь шантралгүй, шин сэтгэлээсээ дахин дахин хийж алдаагаа давтахгүй байх нь хамгийн гол нь юм. Регбигийн бөмбөгөнд 100 хэлбэртэй учраас барьж авах, дамжуулах, өшөглөхөд нилээдгүй өндөрлөлттэй байдаг. Тэгэхээр ичнээ байгалийн төрмөл аюултай байсан ч гэсэн маш их бэлтгэл сургуульд хийхийг санаасаа шаарддаг. Гол нь багийн спортын онцлог нь чи ичнээ чадварлаг байсан ч чиний багийн гишүүн алдаа гаргавал ялгаа авахгүй чиний ч гэсэн алдаа болдог бүх үчир байна. Тэгэхээр багийг нэвтрүүлж нэг хүн шиг болгохын тулд бэлтгэл сургуульд хүчтэй удирдлага хамгийн нэгдүгээр асуудал байдаг. Босоо тэнд бичиг удаатар уурмуур гэж юм хэлж байгаа шүү. Тэр болон дээр хүмүүс анхаарч үзсэн юм шиг. А энэ чинь зааврын бус их тоолоор юм уу эсвэл өөрөөр цуугаар удаатны шинжилгээ болох томцоо юм хэлж байгаа болов уу? Аялд явахаас нэг сарын өмнө шигшээ багийн согтруулах ундаа хоригдсан сарыг зарлаж эмчийн хяналтанд орууллаа. Хүнсний нэмэлт бүтээгдэхүүний зөв зөвхөстө хэрэглээ ба 20-р дэйн бэлтгэлийн талаар тамирчдын дүн сургалт явуулж үндсэн шигшээ багийн физик чадамжийг зөв тодорхойлох нь ямар зүйлдэд тусмаг байна, ямар зүйлдэд анхаарах хэрэгтэйг олоход их тустай явдал байлаа. Аялын тоглолтод оролцох тамирчин тус бүрийн биеийн хүчний байдлыг наривчлан шалгаж, бэртэл гэмтэл авч байсан бол засах хэмжлэгэ. Нарийн дэглэмийг багийн эмч Батөрчөр харилцан ажиллаж байна. Энэ хоёр баланс чинь таарсан. Залуус маань биеийн хүч, ачаал даах чадвар харьцангуй сайн боловч мэрэгжлийн тамирчдын хэмжээнд арай л хүрээгүй байв. Лайн аут буюу коридор нь бөмбөг хажуугийн шумаар гарсан тохиолдолд тоглолтыг дахин эхлүүлэх үйлдэл юм. Ихэвчлэн урд талын хүчний тамирчдаас бүрдэх лайн аутанд багийн өндөр тамирчид үсрэн бөмбөгөө хожихор өрсөлдөг бол усад урд талын тамирчид нь өргөх үүрэг гүйцэтгэж болдог. Моолн тоглолтын талбайд 2 багийн 3-аас доош хүмүүс босоо байрлалаас бөмбөгөнд өрсөлдөх үед үүснэ. Моол үүссэн үед отон тоглолт буюу хажуу талаас орж түлхэхгүй байх дүрм үүсэх бөгөөд моолыг аль нэг тал нь санаатайгаар татан унагвал алдаа болдог. Лайн аутнаас моол шилжин үхэр тэрэг наран саран зэрэг тогтолцооны тактикуудыг манай зоос бэлдэж байв. Тоглолтын үед эсрэг багийн хамгаалалт сулрсан тохиолдолд үхэр тэрэг хувилбар нэлээд хүнд дарамт үзүүлж чаддаг бөгөөд манай залуус энэ тогтолцоогоор урд үзний тэмцээнээс олон оноо авч байсан туршлагатай. Дөрөвний аялын тоглолтуудаас харахад дөрмийн бүрэн мэдлэггүйгээс болж алдаа их гаргаснаар өөртөө хэцүү байдалд оруулдаг байсан. Тэгэхээр энэ удаагийн аялын шигшээ багт орсон тамирчдаас дөрмийн гүнзгий үйлсэн шалгалт авч сургалт зохион байгуулсан их үрдэнтэй ажил болсон юм.
20 метрийн зайтай тусгаарлах шугамын хооронд тамирчин өөрийн хүчийг зөв хуваарлан хугацаанд богиносох шатлалтай дуу тохион багтаан эсрэг талын шугамд хүрэх байдлаар дуу шалгалтыг авдаг. Эхэндээ дохио хоорондын зай удаан байх боловч шат ахих тусам улам хурдсан тамирчдаас бүх хүч чадлыг шахдаг шалгалт юм. Энэ тоглолтын үеэр өөрийн хүчин чадлаа зөв зохицуулан цоцохгүй байх чадварыг суулгаж өгдөг. Хэдий бэлтгэл сургуультан дээр ахистай байж гар нь илж байсан боловч зарим нэг жижиг сажиг алдаа гаргасаар л байлаа. Талбай дээр үүссэн нөхцөл байдлаас шалтгаална тактиктай тохироогүй шийдвэр гаргах нь заримдаа маш том нөхцөл болох үе байдаг. Багийн дасгалжуулагч Хос Баярын хувьд энэ бүхэн дээр залуустай заавар зөвлөгөө өгөн аль болох хурдан засгарах хэмжээ авч байсан юм. Алдаагаа хурдан засах чанар бол амжилттай төрөх хамгийн зөв чанар юм. Харин энэ чадвар манай залуус байж тэр дор нь гаргасан алдаагаа засаж залруулж чадж байсан юм. Багаар айлын тоглолтод оролцоход санхүү мөнгөний тал дээр их хэмжээний зардал гардаг. Маш их ачаалттай бэлтгэл сургуулийн хажуугаар явах зардлын санхүүгийн асуудлыг шийдэх арга зам болох хэрэгтэй болдог. Бүрүүний улс хүртэл нэг хүний ирж очих зардал хамгийн багадаа сая 800 мянган төгрөг болдог. Багийн 25 хүнд үржүүлэхэд толгой эргмээр их тоо гарах нь ойлгомжтой. Тэгэхээр айлын тоглолтоор явна гэдэг ямар ч багаас биеийн хүчний болон сэтгэл зүйн олон шалгуур тавьсан зүйл юм. Их хэмжээний мөнгө зарлагдсан очиод хэрвээ хожигдоод ирвэл яах вэ гэсэн жижигхэн айц хүн болгоны толгойд өөрөө ирэхгүй төрнө. Сайн мэдээ дуулахад виз гарсан. Гүлэн билет гарсан. Богино хүмүүстээ яг хийдэг юмудаа зүгээр давтаж үзэл хэл өөр юм байхгүй гэж болох зай шээ. Одоо уртлаа автараа хуваагдаж хийчихэд дараа сүүлийн 30 минутын дээр жоох нэг нэгээрээ тааклуудаа жоох давтаж байгаа. Тэгээ хэдүүл юм үнсэндээ дуусах заа. Тэгээ за хаалт хийж. Би л үүдч тоо. Манай багийн бэлтгэлжилт нэлийн өндөр түвшинд ойрцоор байлаа. Довтлооны хөлбөрүүдээр алдаа гарах нь багсаж, хамгаалтын байрлалдаж хурдан шилдэж чадвар нь нэмэгдсэн байсан юм.
Урт талынхан лайн-апны тогтолцоон дээр хөлбөрүүдийн кодон дээр алдаж бодлого байдал нь үгүй болж, нэгэн зэрэг байралтай орж хүрч чадчихсан. Наран саран, үхэр тэрэг, дун гол гих мэт тогтолцоог ямар ч алдаагүй хийдэг болж сайжирсаар байв. Айлд явахаас 4 хоногийн өмнө манай шигшээ багийн залуус Олимпийн орооны гид ирэх хэлэгч Дамдангуйтай уулзлт хийлээ. Олимпийн наадмын мөнгөн медаль Дамдангуй улс их орныхоо нэрийн өмнөөс олон улсын тэмцээнд явах гэж би залуусан юм байна. Итгэл зоригийг өргөсөн сайхан үг хэлж амжилт хүслээ. Залуусан юм зарим нь анх удаагаа улс их орныхоо нэрийн өмнөөс тэмцээнд оролцож байгаа учраас Дамдангуй хэлсэн үг урам зоригийг сэргээж дотор нь байсан элдв бодлоос амжилтруулах шиг надад санагдсан юм. Зургаан сарын 12-нд Шихшээ багийн аялын тоглолтын өмнө сүүлчийн бэлтгэл хийлээ. 3 сарын өмнө анх цуглаж байсан залуусын сэтгэл санаа үйл хөдлөлд нийлж өчүүхэн жижигч алдаа гарахгүй болохоос сайжирсан нь илт мэдгэж байсан юм. Залуусын маань сэтгэл санаа маш өөдрөг, урам зоригоор дүүрэн байлаа. Нэг нэгнийгээ мэдрэн цагийн зөв тооцоолсон хөдөлгөөн давталгооны хөвлөр бүрийг төгсгүй сэтгэлтэй болгож байв. За, дундолын өхөр төрөг шөө. Дундолын өхөр төрөг. За тэгээд хэдүүлэнд нь ахаад би сануулад хэлчихэ. Нэгд өдрийн тоглолт дээр Брунегийн эсрэг тоглох тоглолт чинь тэр чигээрээ бид нэр хамгийн өндөр оноог хамгийн бэртэл гимтлгүүгээр хамгийн баг контакттайгаар тоглох манай ганцхан тактик энэ шүү. А дараа нь хэдүүлээ Камбожих дээр бол Камбожих цагаан магаан хитэн тоглогч нар байгаа. За арай нэг өндөр, арай жоохон одоо манаагаар бол нэг жоохон туршлагатай гэж ярьж болохоор хитэн тавьчих. Тэдрийг нь бид нэр уртлаараа дарамтлан заая. Тэгээ бид нар уртлаараа тэр ганц хоёр сайн яваад байгаа тамирчдыг нь хоёроороо нийлж агаад мөргөөд зүрхийн нөхөөсний дараа бид нар ахаад атака хийж болно заая. Тэр бидний тактик ойлгосон биз? Бүтэн сайны өглөө 6:30-аас бид нар нислээ. 11-аас буудаа. 2-ын үед бид нар Брунер рүү нислээ. Онгоцны буудлын дээрээс бид нар шууд виза аваад орно. Автобус бидрийг тосчаад буудлын дээрээ буу. Өрөөр рүүгээ та нар хуваарлагдаад орно. Хоолоо хийцгээж идэнэ. За ингээд тэр маргаашийнхын програмыг та нарт гаргаад өгчин заая. Айлын турш 2 жижүүр явна. 2 жижүүр нь нэг нь урдаа явна, нөгөөх нь ардаа явна заая. Бүх хүмүүсээ бүртгэн онгоцны буудлын дээр хинэн жордлонтой явсан та нар бүх юмаа мэдчих хэвээр. Заая. За орой хин унтаагүй нь яасан бэ? Хүмүүс өглөө сэрэх ёстой цагтаа сэрээгүй үгүй тэрнийг бүгдээрээ тэр өдрийн жижигрөө тарьсан. За энэ уламжлал энэнгээрээ явчихна. Өөр асуух юм юу вэ? Жохой эсвэл. Аас бодчихсон. Аа. Багийн чичи юм хэлэх юм бол та нар биний хэрэг хэлж үзсэн. Багийн юм хэлэх юм бол та нар сонсон. За тэгээд юу хагсаа өдрийн Аялалд явахын өмнөх өдөр захиргааны хурал хийж, аялын талаар халбын усны мэдээлэл болон тэмцэн дээр гарч болзошгүй саад бэрхшээлийн талаар анхаарсан яриа хийгдлээ. Төмсөг мөмсгнөөс нь базах тийм заваарсан юм бас хийж болохгүй. Энэ бол бүр 12-7-ноос 24-7-ийн 208-7-ийн тургуултай гэж шүү дээ. Маргааш та нар бол таацуулт өгдөө. Энэ шиг буцаад хийчихээ. Эмчигээ цуг явж байгаа. Хичнээн бид нар сайн байсан ч гэсэн нэгэн суучих юм бол тэгээд дуусааштай залуусаа. За за тэгээд бусад юмуд нь ойлгомжтой. Одоо энэ хоол орж ирж байна. Босоо явуулсан шээ. Осоо эксклюзивний хоол болон ус явуулсан. Тэгээд хэдүүлээ энэ дэ хоол мод идчихэд гарч нэг сайн зураг тулчаад. Тэгээд хэдүүлээ эдэн тийш ажиллах бод. Мистер Т юм. Тэ. Юу шиг байна. Юусаруу. Үсний яваа. Данда 30 ид гартай байлж штэ грац нь. Хүсэн хүлээж байсан аялын өдөр боллоо. Багаар аялд явна гэдэг зугатай зүйл боловч
аялын дорш өндөр сахилга баттай хариуцлагатай байхыг шаарддаг. Регбигийн залуус ганцхан талбай дээр ч биш. Ер нь хаанч явсан өндөр зохион байгуулалттай бие авч явдаг уламжлал байдаг. Залуусын маань зарим нь анх удаа хилийн дээр салхаж үдчих байсан болохоор эхний өдрийн жижигрөө сонирсрамжтай ажиллах хэрэгтэй байсан юм. Ай, ты не слышишь, ты хочешь это же. Он курал, а Хидийгэр шгшээ багтаа шалгаж чадаагүй ч гэсэн регбигийн бусад залуус манд биднийг өдөж өгч амжилт хүсэн. Сомиг нь заавал авчир ярэ гэж ирэвлээ. Тэй дүн тоо. Шаран. Ха? Аран. Аран нэг. Хоснойг. Аялын өдрийн жижигүрийн үүрэг бол багийн нийт хэдэн хүнээс хэн нойл орсон, хэн хоцорч байна, хэн хаана байна вэ гэдгийг бүгдийг нь мэдэж цуглуулах хэрэгтэй байдаг. Нислэг хоорон хин нэгний төрж, алга болж болцгүй учраас байнга тоож бүртгэж байдаг ёстой. Залуус юм сэтгэл санаа өөдрөг үргэлж инээд хөрөө дүүрэн явж байлаа. Хоёр дахь нислэгийг бидний бүрнээ усад аваачин. Улс бол Борнео арал дээр Малайз улстай хил салхин өршдөг исламын хэмжээшгүй их таант ёстой юм. Исламын шариагийн хуулиар иргэний харилцааг зөвшөөрдөг болохоор архт амих огт байдаггүй гэсэн. Борнеон газрын тос байгалийн хин асар их нөөцтэй ба 400 мянган орчим хүн амтай нилээдгүй баян улс гэж сонсч байсан. Экваторын бүстэй ойрхон байдаг учраас жилийн дөрвөн өдрийн турш мөнх ногоон, чиглэг нэгэн химийн уур амжилттай байдаг. Бидний бүрнийн регбигийн холбооны хүмүүс ухтаа авлаа. Монголоос ирсэн том залуусыг харахаар ирлээ гэж соёлтойгоор тоглоом шоглоом хийгээд аваа. Ингээд дуртай хилийн төгсгөл залуус маань амархаар буудлын руугаа хөдлөлөө. Нөгөө хоёр улсын чинь шигшээ багууд бас энэ буудлалд ялгаахгүй буудлын заяа. Тэгэхээр бид нар нөгөө шигшээ багуудтай зэрэгцээл байх учраас та нар нөгөө багийнхаа хүмүүстэй хэрвээ нүүр тулаад юм уу коридорт нь байноу тэр таардаг болвол гой мэдлээд нөхөрсөг байгаа дөнгөрийн шиг заяа. Дөрөөсөө та нар өрсөлдөх гэж байгаа юм шиг том том цайра гаргаад хэрэггүй. Хэдүүлээ яг өрсөлдөх болох дээр талбай дээр тнийгээ гаргаа заяа.
наанад бол та нар гоё зүгээр нөхөрсөй царайтай тэгээд гоё юм чинь. За яа, тийм л юм захи. Хил ама англи хэл бидлэр ярих маяг хараа хэлэх тэр юмудаа сам анхаараарай. Эхнэр бүгдээ ярьдаг байсан шүү дээ. Яа надаа юу? Камри сайн хатаг шиг. Багаас тураас шимбото босоо гэж. Бидүүд амгаш 11 үед би билдэл юм бэ. Азийн регбигийн холбооноос тэмцээнд оролцож буй бүх багуудыг нэг дор байрлуулах дүрмтэй бөгөөд Orchid Garden буудал нь бидний тэмцээн болох стадионы яг хажууханд байрладаг юм байна. Хатгаас мэдгүй хайхаас мэдгүй таасан. Гана гана. Гэдэс бол тоо. Миндэ бол. Би жаг. Тас тэрэггүй ачлаа. Уцаага тарах. Окей. Which one is the best view? Нимбайра. А кордороор нэг бол ориллоод таа. Өнөр ийм шорт. Энийг үз. Өрөн шорт болчихсон. Нэг дугаар мэдчихвэл амжилт. За, 14. Миндээ инхүү шаяр 416. За. Сотгоо гай хэлтэн баяр 418. Юугаа? Бэлтгэлээ штэ. Гараа тийш нэг 10-15 минут алхаад очихоор газар байгаа зөө. Бороо норхон тодорхой. Та нар ирээ сандал юм уу? Углаа шивэл тэрнийгээ өмсөл бүр зохимжтой зөө. Очоод тэндээ шипигээ өмсөл бараг зүгээр баг цаа. Тэгээ одоо тэндээ зүгээр ерөнхийдөө юмудаа ганц зөөр хөдөлгөөнүүдэд автаж үзээд лайн аут энтрээ тэндээ хийж үзээд нэрхүү юмтай байхгүй юм чи. А орой хэдүүлээ 6 юм уу 6 гас гэсэн тий. 6-аас 5-аас шийдтэй нэг хэрлийн багц. Тэрний жоон зайтай. Бүтээр явчаад. Тэгээ хөрчиг бол хэдүүлээ ийшээ орно гэсэн. Нэг цагийн хугацаанд яг жинхэнэ талбай дээр жинхэнэ талбай нь одоо яг энд байгаа шүү дээ. Олчиж үдсэн. Талбайны хувьд юу юм бэ лээ шүү. Онооны шугам нь яг манай талбай шиг 5 м жижиг юм бэл шүү. Онооны шугам. Намаса хаан хүчөө хөвсөд. Оронд нохоо та ачаар хийх. Бүрнээн халуун орны уцархаг бороо бидний эхний бэрхшээл боллоо. Нойтон шигтэй бөмбөг дамжуулахад баггүй бэрхшээлүүд гарч ирсэн юм. Тэгээ залуус маань цаг агаарт хурдан дасан зэрэгч чадж байлаа. Тухайн орны цаг агаарт хамгийн ихний бэлтгэлээ хийх нь орчин нөхцөлтөө дасах орон зайгаа мэдэрч зэрэгт их чухал ач холбогдолтой байдаг.
Ман үүд. Гэвч чи юу хэлж байгаа юм бэ? Баян. Баян. Юу хөрөнгөөр? Тэ талгаар хөрөнгө төрүүлж өгч байгаа. Би жоохон уушаарч. Тэ сая болохоор ингэ гэсэн хав. Гэвч юм бэ? Юу юм бэ? Баян үгүй гэж байна. Ингэнгүүт. Бидэрт бол аль нь шалах байхгүй. Харин тэ жоохон зайтай байна. Хашин дээр. Тэд бүгд чөл болоод байгаа шүү дээ. Зааж. Офсын хөл дээрээ явчаа. Офсын хөл дээрээ. За нэг, хоёр, гурав. За хэдүүлээ дээр шатахгүйгээр явна. Одоо очиод хэдүүлээ ховц мовцаа сайхан ус мосондоо наргаж цэвэрлээд тэгээд аль болох утаа хатаахыг бод. Тэгээд хэдүүлээ оройныхоо бэлтгэлдээр хөнгөн зүгээр пааса хийгээд талбайгаа мэдрээ жоохон дамжуултуудаа хийгээд quick line up тэгээд пас займэг мэдрээд зай. Тэгээд явна шүү. За окей. За таахан. Нэг, нэг, хоёр, гурав, наалд. Тасан дэсэн. Ой. Тоглолт болох стадион бид нар орой бэлтгэлтэй байсан боловч өдөржин орсон борооноос болж хөрсөн зөөлрсөн учраас талбай гимтэй хэсэр гэж биднийг оруулсангүй. Тэмцээн болох талбай дээр бэлтгэл хийж чадаагүй нь баг зэрэг хамсалтай байсан боловч ямар ч байсан багийн хөдөлгөөнийг сүүлийн удаа давтаж үзэх зайлшгүй шаардлага байсан. Юу хоёр номерогоо шийдтгэл үүсгэв. Дундуур яах вэ? Хана хоордтойгоор ордуугаа хүрт хэрэг шөө. Тэ. Ингээд залуус маань стадионы хажуухан байсан гэрэлтэй зам дээр урд тал хойд талаараа хуваагдсан орон бэлтгэлээ хийлээ. Залаа үсгэн хар. Тэгэд 5 метр дотроо шүү заяа. Маша гараад ирвэ. За тэгээ өнөөдөр ингээд сүүлийн тоглолтын өмнө сүүлийн шүү за. Тэгээ хэдүүлээ ингээд талбай дээр ирээд за та нар ёстой өнөөдөр тэр шашин хөдөлгөөр ярих юм бол залбирч хондог байна уу тэгээр тэгээ хэдүүлээ бол маргааш ядчихсан асуудалгүй. Гол нь тоглолтын дунд тактик өөрчилж магадгүй. Тактик өөрчлөх юм бол та тий хурдан тэрэндээ хувсаж яваад орно шүү за. Сериос нь гэж авч байгаа нь бол аюу ихтэй л шүү дээ. Бүгнийгийн менежер нь бол заа. Тэгэхээр киний тэр багийнхан ч гэсэн бас яг нутаг дээр хүлээж авч байгаа гэдэг нь мэдээж иймэр чи 10 жилийн гоо болж байгаа. Тэгээд тэд нар хожигдохоор үнэхээр энэ дуу хожигдох ямар сонирхол байхгүй байгаа тийм. Тэгэхээр маргааш нэлээд ширүүн тоолтоо биш шүү. Та нар одоо бас тнийгээс ам бодороо зөө. Одоо хүмүүс багаараа үүсв. Одоо юм дотоо байгаа ямар нэг нэр юу дотоо болж ирсэн ямар нэг юм бүгдийг авч яа одооноос өөртөө бэлт хуцал. За юу? Одоо бид нар ийм дотоо юм бодо. За яах вэ? Ийм юм баах. Хаяа нэрсэн бид цаг нар өссөн. Одоо бид нар буулах хэрэгтэй. Монгол залуус ямар гэдгийг харуулъя за. Бүгд дотоо болцгоо өөртөө хуцал. За юу болов? За.
Өчигдөр ерөнхий программа ярьсан байгаа шүү дээ. Долоо амын бочлоо өгөхдөө золоо ир. Хэдүүлээ одоо 11 цагаас талбай дээр очиод зөөлөн бэлтгэлээ та нар шибиг авч яваад хэрэггүй. Углааш ивэл углааш юмс пүү зөөл пүү зав. Тэнд бол ердөөс пүүж юм өчгөөс гаргах юм байхгүй заа хэдүүлээ зүгээр орон зайгаа мэдэрх яг өчигдрийн ярьж исэн юм одоо хин лайн аутын хөдөлгөөн мөдлөгөөнийг өөнөрөө зогсож бол хийхгүй. Тус тусдаа зүгээр өсөрж ярьж хэлэх үсэн заа. Гана одоо жишээ хамгаалж байгаа шүү дээ. Дараа хамгаалж байгаа. Айлын яг өмг авдаг хүн яг ганагийн эсрэг тулцсан байх юм бол хідүүлээ хурж ирэх шүү. За юу. Ганагийн шиг оруулахгүй шүү. Хідүүлээ хурж ирэл ганаг гаргаад ганаа чи цааш гав гэхэл хідүүлээ энэ хүнийг авлаа. Би хэлсэн шүү дээ. Хоёулаа шууд нэгэн доогоор нэгэн дээгүүрээ. Би доогоор би дээгүүр тэрчээ. Аа тийм. Пас өгшөө. Хоёр дахь хүн дээр нь очлоо. Тэрийг орон гот нараас зөвлөх биш шүү. Орохт нь зүгээр араас нь барай төврээд авч. Өмг ирлээ. Очоод барьлаа. Цуг. Цугтаа. 10 метр ч юм. Нэг үнэ таваа. Би өмнөдөө хайшлаа. Ойлгосон. Энд дээр нь цуг шүү. Төвөр цугаар шаарс нэг идэхгүй. Хол нэг үнэ харц. Нэг үнэ авлаа араас нь. Энэ бол биш. Энэ бол юмстай биш. Харин тэгж даялж авах юм бол чи өрөөд дөөртөө даялаад свич хийгээд гарсна хамаагүй л. За юм. Тэр чи чамаг тгээ шахаад ороод ирэх юм бол чи зөв свич хийчих шууд автуул. Тэр нь хэлж чам. Би бол айхгүй юм даа. А зүгээр жижиг сажиг алдаан дээрээс хэдүүлээ өөрсдөө юу битий хэцүү болохоос илж болоод байгаа хэрэг. Гол нь хүмүүс үзүүштэй өөрсдөө ихтэй хэн өөрсдөө бүтэхгүй айгуу гой хүнхэн толоод тэгээ навсаад хоцох юм бол биднэрт нэгт оноо өндөр оноо биднэрт хэрэгтэй гэжтэй тэргөө. Камбож бүрэнэ яах нь тийм ээ. Тэрнээсээ хамаараад биднэрт өндөр оноо нэгт хэрэгтэй. Хоёрт биднэрт гараа маань маш сайн хэрэгтэй. Бишлэхгүй байх нь маш чухал. Тэгээд хэдүүлээ энийг мэдэрчих юм бол дараагийн тоолдох талаар хэдүүлээ ярьж байна. За хоол ич. Сайн шүү. Яа гэсэн чи ч одоо амлаа. Асан. Асан. Чи нөгөө чи яг хизээ доор нэг За толтын өсөлт санаа ирэв. Зүгээр тогтох юм. Гана ирэв. Тэгээ яваа байна. Сайн уу сагаа. Аха.
Бат очрах байна уу? Баг шодолтоор бөмбөг тоглолт нь бол хэрэгтэй болсон юм. Энэ хамгийн анхны мөрөлдөөр эцэг багийнханда хэр хүчтэй вэ гэдгийг мэдрүүлэх сайхан боломж өгдөг. Тоглолтын эхнээс санаачлахыг гартаа авч урд өмнө хизээш авч байгаагүй тийм их хүчтэй мөрөлдөлтийг эцэг багийнханда үзүүлэх нь зүрх зоргийг нь мохоох монголчуудын эхний мэх байсаар ирсэн. Бүрнээчүүдийн хувьд спорт, залуучуудын сайд нь уг тоглолтыг нээж
ирж үдсэн бөгөөд бүрнэн регбигийн холбооны 10 жилийн ой төхөөж байсан учраас тэд ч гэсэн хожих даалгавартай гарч ирсэн нь илгээсэн юм. Ардлын тамирчид нь хурдтай өөрийн нутг дээрээ зохион байгуулж байгаа гэд тэдэнд олон давуу тал байсан юм. Эхний чухайг Монголын багийн инх амгалан авч бид тав тэрэг дэргүүлж эхэллээ. Гэвч бөмбөгний төлөв тэмцэлтээ манай урд талынхан зарим нэг алдаа гаргаж бүрнийн тал торгуулийн цохилт хийх боломж олцсон юм. Олдсон боломжийг ч гэсэн дэд алдсангүй тооны харьцааг 5-3 болгож ойртуулсан. Монголын баг алдаа гаргасаар л байлаа. Дүжирмөөр чангаар багаа дэмжин орилдож бэ. Бүрнээн үзэгч дүүрэн стадионы тоглолтын уур амьсгал улмаас ширүүн болж эхэллээ. Эсрэг багийн хамгаалалт сулрсан байсныг ашиглан манай залуус хоёр дахь төр байгаа авлаа. Тооны хайрцаа 12-3 болж монголчууд давангаа байсан хэрэгэл байв. Монголын багийн гаргасан алдаан дээр бүрнээчүүд оноо авах боломжийг ашиглан багаарч гисэн оноогоо төгсөөд байв. Энэ тэдэнд сэргэлт өгч тоглоом нэлээд идэвхжиж эхэллээ. Тоглолтын дунд манай баг маш том алдаа гаргаж, сул дамжуулалт өгснөйг бүрнээн хой талын хурдтай тоглож ашиглан оноо авлаа. Стадион урах гэж байгаа юм шиг их дуу чимээтэй боллоо. Хэрвээ бид онооны хайрцаг өөрсдийн талд хурдан эргүүлэхгүй бол залуусын маань сэтгэл санаанд энэ хүчтэй нөлөөлөх үс дарамт болох байлаа. Оноо очроод эхлэнгүүт талбай дээр байгаа залуус маань алдаа гарах нэгсэж улам их дарамт үүсгэж байлаа. Сайхан онооны хайрцаг эргүүлж Монголын баг 19-13 хайрцагтай болж залуус маань амсгаа авах цайтай болов. Энэ залууст маань маш хэрэгтэй сэргэлт болсон юм. Гэвч 2 дугаар үе бидний хүлээж байлаа. Одоо таны өөртөө онооны үртэй шүү чи. Ойлгосноо. Чи оноо авах шүү чи.
Asian Rugby Football Union Division keempat. Sekali lagi markah ketika ini Brunei Darussalam 13, Mongolia 19. Хоёр дахь үедээ бүрнээчүүд илчрэгсэн байдлаар талбай дээр иргэн ирлээ. Дотлоонод манай онооны шугамлууд нилээн ойртож ирж хүчтэй эсэргүүцэл үзүүлж байв. Манай багийн очоо мөрний баг зэргийн гэмтэл авч сэлгэн суулаа. Манай багийн баруун чигүүрийн тогтолцоо амжилттай болж бид оноогоор холдож эхэлсэн юм. Энэ оноо манай залуусын сэтгэлийг сэргээж, бүгдлүүд нь улам хүчтэй болж, санаачлагыг монголчууд гартаа авч эхлэв. Өршөлтөгшөр нь хэрэг. Энэ хурцтай юм байна. А гэхдээ ер нь бол хүчний хувьд бол манай хараа илүү багш. Арын игнэний тамирчин Мэндэ сэлгээгээр орж ирэн скрамнаас гарсан бөмбөгийг даралтхийн оноо авсан. Бүрнээчүүдэд байсан жаахан ихтгэл найдварыг тэр чигтэн дарчих шиг болсон. Төрийн дунд хэсгээс санаачлагын нэгэнт картаа авсан монголчууд яг л сөрөгч он шиг ээлж дараасан хүчтэй мөдөлтүүд хийж бүрнээчүүдийг асар их дарамт нь оруулж байна. Тогтлын төгсгөлд үхэр тэрэг довтлооны хөвлөөр сүүлийн оноог авч 38-13-аар манай залуус эзэн орны багийг үзэгчдийн өмнө бахархалтайгаар болгож авлаа. Бид хэдий хоцсон хоцгцэн алинч байсан. Эсрэг багтаа хүндлэл үзүүлдэг регбигийн уламжлалыг үргэлж тагтдаг. Таадаа төгсгөхгүй. Тэгээ шарка шашиг үүчээ гэж. Тийм болтой. Би бүр ингэ тэрсэн ч тээ тэрийг. Аа шарка алдсан ч юм шиг. Араас нь. Аа гоё тэрсэн. Зөв бод бодсон. Та. Тэр бол хин ам юм шиг. Машмо. Хүл яасан машин. Тэрээс хостал руу камц руу нэ. Ажлах юм их байна. Би хэдүүлээ. Өнөөдөр бол маш даруухан. Очоод хэдүүлээ маш сайхан. Хоол ойд цэгэн даруухан. Юу ч одоогүй. Яг итгэдэс аваад байтал одоо тэр чигээрээ Камбож одоо фокус тэр чигээрээ Камбож ойлгосноо хэрэг. Өөр юм байхгүй шүү. Та нар өөрсдөө ялгаан гэж ярихгүй шүү. За яцаа. За. Сайн байцаа. Сайн байна.
Ай бай жоо би бас тэ дараач чухал тав дээр аалаа. Зарим авта гаргасан. Дараагийн дөрөвдөөр. Ер нь манай баяхын чи их л юм сансан байж магадгүй л дээ. Гэхдээ бид нэр бага бол гэсэн үгээр дутгмлаагүй. Гэхдээ бид нэр бага 0 дийл гэж харсан л да. Ер нь бид 0-оор найлгаж юм. Тэгээ бүгнийхэн хурд юм байх хатлын юм. Тэгээд жоохон манай нэг туршлахгүй үнрээ нэг жоохон нэг алдаанаас болоо бид нэг оноо 2 пенальти тавгуул алдчихлаа. Түрээс бол тал бол манай уртлын юм хэлсэн сайх үзсэн юм хэд бол 6 try тус тус нэг нэг хүн аваад 2-4 commission авсаар 38-13 тавьсан. Юу хэд бол дараагийн тоглолтод манай хилүүл. Гэхдээ юу хэд аливаа нэг ихнийх нь жоохон хэцүү байдаг. Дараагийн тоглолтод нэр өөр таатах бол манай явс гэдэг нь бачуудын хүмүүс авчлаа. Дараагийн тоглолтууд бол юу хэд уртлаа гэдэг нь маш их контакт гэж. Гэхдээ дандаа контакт нь том том такл хийж ингэж тоглоё гэж бодсон. Гэхдээ мэдээж бол хойд илүү мэдээж гүйлгэх яах вэ? Гэхдээ дахиад бас тодорхой жиг уртлах нэлийн хойдлоос илүү хэчээ гарч ирнэ л тай. Бид эхний ажлаа авч сэтгэл санаа дүүрэн байсан боловч энэ өдрийн жижигрүүдийн ажил дуусах болоогүй байв. Аялын дөрөвдүгээр өдөр бидэнд бүрний улстай танилцах боломж өгсөн юм. Аялын тоглолтын хамгийн зугаатай хэсэг нэг бол яа харахгүй газар үзэх байдаг. Тэгээ нэг галерей үзэх юм байна. Тэгээд нэг эдний нэг бүхий онцлогтой нэг юм сонио амралтай тоосго гэдэг. Сармагч байдаг гэсэн үг юм байна. Тэр тосгоор дайраад тэгээд зам орол яг нэг захаараас бүтгүүр орол. Бүрний улсад л зөвхөн амьдардаг Боско гэдэг сармагчин үүсэх гэж бид дагаараа усан зав хөсөлн ширэнгой ойроо явлаа. Эхний ажлаа авсан залуусын хувьд тоглолтын стресснээс баг ч ихсэн салж сэтгэл санаагаа тайвшруулахад энэ аялал чухал үр нөлөөтэй байсан юм. Гэхдээ надад яагаад ч юм дараагийн тоглолтод хоччихвол яана гэсэн айц хүн бүхний дотор байгаа юм шиг мэдрэгдэж байлаа. Бид 30 орчим минут халуун орны ширэнг ой бүхий голоор явсаар өнөө ховор сармагчин харахаар ирлээ. Бид хуучин бүрний амьдралын хэм маягаар одоо хүн амьдарч байх тосхноо дээр тал нутагт амьдардаг бидэнд усан дээр гэр орноо барьж ажилтурдаг энэ амьдралын хэм маяг их сонир санагдаж байна.
Өмнөх тоглолтын бичлэгийг үзэж дүн шинжилгээ хийх нь ямар зүйл дээр алдаж байна, ямар дуртлага болж байна гэдгийг харж мэдэж авахд их чухал нөлөөтэй зүйл байдаг. Багийн бүх гишүүд өмнөх тоглолтыг эхнээс нь дуустал хичээнгүйлэн үзэж байв. Аргаш тактик гэх хөд хэдүүлвэ штэ. Рак ямар араас хамаарат болсон. Одоо ракын дээр 3 4 хүн шамбаарч байгаа бүх хэсэг маргааш бол. Тэд нар болоод яг уу бята сайхан залуус ингээл бас ялгаа авахгүй байжлаа гэсэн. Тэднийг яг юугаараа маргааш хилчлэх хэстэй вэ гэхдээ зөвхөн энэ зөргөөрөө тактикараа хэдүүлээ тэр байгаа нэг жоохон зөрг ир зэргийг нь хэдүүлээ зүгээр яг ихний нэг 20 минутын дээр бүх хүчтэй тактикуудаараа мохоогоо дуусгаж ичих хэрэгтэй. За хамгийн хүчтэй залуусыг нь хэдүүлээ. Тэгэхээр маргааш та нар хамгийн сайн хамгийн хүчтэй тактикууд чи юу вэ? Тэрнийгээ та нар маргааш гаргах хэрэгтэй. За хэдүүлээ нийт тоолтныхаа арга хэрэгцээ. Одоо маргааш гараа нийлүүлэх хэрэгтэй. Хэдүүлээ тоолтыгаа гараг бэлтгэл дээр байдгаас нэг 20-30% хэл гаргаж чадчих хэдүүлээ олдсон шүү. Тэгэхээр хэдүүлээ өшөө сайн нараа тоолох нь бол миний сэтгэл явах боломжтой байхгүй. За гэдгээр л тэмэлдэ тодорхой. Харай зүгээр. Явуулъя. Тэгэхээр хэрвээ мандал болох байх юм бол хүчээг 12 дээр оруулж ирээд уган дан манаа бол гадах сүн сайн. Айл болох л. Амхадан бол шавны сүн чи юу гэдэг. 10 дотор болох манаа бол. Үхэрт одоо наран сарнгийн юу явж байгаа шүү нарааг оруулж байгаа. Тэрэн дээр хэрвээ нарааг мэдчих юм бол дараа нь болох лэр манайх авангуудлаар нараад өгөөд нараа шууд ийшээ бас орчиж болж байгаа. Одоо тэгээр байна. Миндээ. Аа тийм миндээ. Миндээ шаравал 3 цаг гараад. Одоо миндээ гэдэг би тэгж хэлдэг байгаа хөө. Одоо таны өөрийн чинь толгойд бол маргаашийн тоглолтыг хэрхэн хүлээ одоо хүлээлт байна, ямар хүлээлт байна? Товчхон та хэдхүүгээр. Өчн бидтер хэрвээ найрсгаар оноох гэж үзээд болохгүй бол бид нэр таадахч тийм л хэлэлтэд. За баярлал. Эхлээд дуусах үедээс дандаа бүр агрессив бүр амар мөргөлтүүд хиймээр. Тэр яг сүүлийн 10 минут чиг. Ердөөсөө дээрээс нь очоод. За тактик. Ракен дээр удаахгүй гэж хэлсэн шүү дээ. Тэр тактик дээрээ сайн байх гэсэн шүү дээ, тийм. Рак гэхгүй шүү. За рак руу хөдөлгөө гар мар орж удаахгүй зэрэг. Өмг авч байгаа хүн рүү ороод ингээд зогсоох юм. Ердөөсөө ухаарах. Тэгжээд л нөгөө ч чиг шиг нөгөө сайн. За ер нь бэлэн үү залуус. За одоо тэгээд үзье. Хоол юм чинь ирчлээ шүү дээ. Бид жинтэй том хүмүүсийн хэдүүлээ явуулна. Манай бүмгтээ орох хүмүүс нь өөрөө зай хоорондохоор сайн гоё таарч зогсон шүү. За.
Рака хэдүүлээ одоо бөмгөө алдахгүй шүү. Одоо бөмгөө одоо өнөөдөр алхмаар юм тэр шиг. За тэгэхээр айлыг нураах гэдэг урагшаа манай Скандер яваад байна. Тэр панелд орж бүр орно. Бид нар лөө хэр гүнзгий өшиглэхийг нь харъя зав. Гадаа. Хэрэг гүнзгий өшиглэхийг нь харъя. Хэрвээ гүнзгий өшиглээд та артлын буруу нэлээ хоошо зогсох нь байна шүү дээ. Шүүхт бид байрлаа аваад зогслоо. Шүүх шиг тохоо өглөө. А тэрнүүд кодод удаад өсөө. Одоо энэ бол ойлгомжтой. Нарын сарангаа явна. Айл болох хэдүүлээ өнөөдөр юугаар ирэх юм? Хүтгэлээ. Бид нарыг аягүй их басж байгаа. Ганц хоёр ялангуяа тэр цагаан нутгийн зай бид нарыг бүр басж байгаа шүү. Цагаан нут нь бол бид нарыг зүгээр эдгэн бас л нэг л зүгээр байдаг нэг Азиудын нэг л гэж бодож байгаа. Тэ? Тэр хэдүүлээ тэрнийх тийм ямарч бодол өгөхгүйгээр бид нар зүгээр тэднийг ястаа Самоа Тонгагийнхан яаж мөрөлд хийдэг вэ? Яг тэр шиг мөрөн зэ. Тэр бүгдөө яг тэр шиг мөрөн. Гараа сайн бол барай сайн гэсэн хэдүүлээ гараагаа сайн хийсэн. Тэгээд өнөөдөр Тонгийн чухал даалгаврыг гарааны 15-нд маань яалтангүй яа. Бүгдөө үгүй шүү заяа. Гарааны 15-нд бол энэ дээр маш том хариуцлагатай тоглох үүрэгтэй байна. За тав тувсан. Once again, Lynn Jackson shows parents around the school. On this occasion, David's father has also joined the tour. He's a governor. За, би алдаад явж байна. А тоглолтын өмнө таны сэтгэл ямар хуу байна? Одоо мэдээж сүүлчийн тоглолт тэгээ зорж ирсэн одоо зорилгоо биелүүлэх одоо тэгэл эцсийн боломж. Тэгээ энэ тэмцээний л одоо ажиллаар авчих юм бол тэгээ зорилго биелэх гээд байна. Тэгээ өнөөдөр яг хуу нэг сайн нь болохоор эдгээр 4 цаг болох цаг олон өдрийн бас нотгийн одоо тэнгэр аврахан харсан юм уу аваа сайхан сэрүүхэн болчихжээ тийм үүхтэй тэр манайхан дээр юу хийж болох вэ гэж найдаж байна. За амжилт. Баярлалаа. This is flour, number, right, you toss, let it drop, you call it flour. You have flour, you want to kick off or you want to choose the side? You want to kick off, you choose the side? Yeah? Yes. That side? Okay, so Mongolia kicking this way? Yeah, alright. Тоглолтын өмнө шатлалд манай тал шийдэгдлээ. Камбожийн багийн хувьд Бурнеэн багтай хэд хэдэн удаа тоглож ихэнхд нь хоцсон байсан. Мөн Камбожийн багийн бүрэлдэхүүн хэд хэдэн цагаан арьстай Европ тамирчид байсан юм. Хамгийн сүүлийн чухал тоглолтын өмнө залуус маань сэтгэл санаагаа тайвшруулан хурцлж нутгийн дууны аянд төвлөрцгөөлөө. Энэ бол бидний хувьд маш чухал тоглолт. Олон жил манай залуус гадаадын тэмцээнд яваагүй. Амжилтаар маш их цангаж байсан юм. Энэ тоглолтын дээр л бид хинбэ гэдгийг харуулж Азийн аврагын цомыг гэртээ авч ирэх боломж гарлаа. Бидний цаг ирлээ. Great. Just...
Ингээд тоглолт эхэллээ. Камбожийн багийн хувьд хурдан тамирчин ихтэй учраас ардлын тогтолцоо нэлээд хүчтэй гэж бид дуулсан. Урд нь тоглож үзээгүй баг учраас мэдээж ямар ч тохиолдолд хянамгаа тоглох хэрэгтэй. Залуус маань аль болох алдаа баг гаргаж урд игнэгээрээ дарамтлах тактик барьж байв. Камбочо зүүн жигүүрээр эхний аялалтаа тоотлохоо гэж мултарч гарах тунд өглөө. Гэвч манай урдлын залуус хүчтэй байж, эхний оноог авч монголчууд 5 тэгээр хөшөөжлж эхэллээ. Гэхдээ Камбочо тийм амархан бууж ихийг хүссэнгүй. Хойдлын хурдтай тамирчны тоглолтод хэдэнд оноог тэнцвэрлэх сайхан боломж гаргаж өгсөн юм. Бид хүчээр илүү байсан боловч хамгаалтан дээр анзаарахгүй байж try алдлаа. Тооны хайцаа 5-5. Залуусын маань сэтгэл зүй докторгүй болж эхэлж байна. Тоглолтын 1-р үеийн дунд манай багийн тамирчин хүчтэй хөлбөртөж цааш тоглох боломжгүй боллоо. Эсрэг багийн хурдан тамирчдыг зогсоохын тулд ардлын тамирчид өөр хамгаалтын хөлбөр сонгохоос үр харахгүй болов. Арида. Байга хараа. Шиг шиг. Йоо. За за. Төчлөв. Шинрал. Манай залуус дараагийн оноог авч тооны хайрцаг 15 болгож холдууллаа. Камбочуудын хамгийн том суултал нь урдлын тамирчтанд байсан учраас манай багийн тогтолцоо урдлын тамирчтад илүү их дарамт үзүүлэхэд чиглэв. Скрам дээрс манай залуус хүчтэй байж камбожийн талыг нурааж пенальти авлаа. Камбожийн тал байрлал эзэлж чадаагүй энэ боломжийг хурдан ашиглаж дараагийн оноог бид нар авлаа. Урд игнэгээрээ дарамт үүсгэхэд камбочууд тэр хэсэгтээ хамгаалалтаа төвлөрүүлсэн жигүүрт хангалттай зай гаргаж өгч манай дотлогыг зогсоож чадхааргүй болж дараагийн шайг монголчууд авлаа. Лайн аутн дээрээс Монголын багийн тактикийн хөлбөр амжилттай хэрэгжиж, хамгаалтан дээр учраа олж чадахгүй байсан камбочуудыг сэт цохон урагшлаа. Наран сарын хөлбөрийн дэмжлэг сайн байж, Эльж Трайг би давв. Монголчуудын хамгаалт сэрэг болж, ямар ч байдлаар монголчуудын дайралтыг зогсоох боломжгүй болж эхэлсэн юм. Залуус маань өөрсдөө хангалттай боломжуудыг бий болгон ашиглаж, оноо авч улам холцоор байв.
Монголчуудын хүчтэй дараасан мөргөлтүүдэд Камбожууд бэртэж байсан бүх шилгээний тамирчдын дуусан юм. Камбожуудын байдал ямар байна? Камбожууд яг хуу чадварлаг юу болооч уртлын тамирчид бол манайх бүцгүй маань хүчээр юм. Камбожуудын хард арсан зүуд маш удаан үргэлжилсэн юм. Ээлж дараалсан хүчтэй дотлохоор зогсоох ямар ч боломжгүй болж байлаа. Залуусын тоглолт улам ширвэлсээр 49-5 харьцаатайгаар Монголын шигшээ баг Камбожийн шигшээ багийг буулган авч 2014 оны Азийн 5 гүрний авраг шалгуулалт тэмцээний 4-р дивизионы авраг боллоо. Энэ бол олон сарын хичээл зүтгэл, олон жилийн хүлээлтийн сон байсан юм. Энэ бол тэдний ялалт байсан юм. Бодого, бодого. Мен хага тухай өглөө шүү. Бодлаа. За сайн байцхан өргөн мэдүүлэгчтэй та бүхэндээ Mongolian Rugby Got Talent шоу нэвтрүүлэг өргөхөд бэлэн боллоо. За 2014 онд Монголын Rugby шигшээ баг төрөгдсөн анх удаа шигшээ баг тоглож байгаа шинэ залуусаа бид нэг уламжлалт болсон нэгэн одоо сайхан эмэг хэд байгаа эмэг буюу Party. За энэ болохоор бид Авиас дуу бүжиг шүлэг энэ үнэ юу чадар бүхнийг үзнэ. Ингээ шилдэм бараатай бүхэртэй ногоо шинтэра бүрхий үчээ тачирэй. Gitti, şansın kaçırdı şu.